Залуучуудаа та нар хэрвээ улс төрийн идэхгүй байвал та нар ирээдүг тэд тулгаалсаар байх болно. Ард иргэдийн тулгамдсан асуудлыг шийдвэрлэхэд ажилгүйд ядуурт хамгийн их өртөнхий байгаа хэсэг нь залуучууд, эмэгтэйчүүд байна. Ард түмний одоо дугуйн дээр дамтгүйгээр брэнд бол тэдний сонголтоо. Бидний амьдрал энд өрнөдөг. Бидэнд харин 2-3 метрийн боломж байхгүй. Алга. Хотод амьдралтай болооч хөдөөнөөч амьдралтай. Тэгээ бид нар одоо хайчих уу? Сорон дээр очих уу? Төлөг улгаасанд нь бол хууль үйлчлэнэ. Төр улгаасанд нь үйлчлдэггүй ийм л цаг үед бид нар амьдарч байна шүү дээ. Чамаг хятадд зараа явсан дараа чи гадаадад офшор гараа явчин чи яа? Миний мэдэж яв. Мэдт юм уу? За мэдхгүй. Бидний ирээдүйн боловсрол бизнесийн өгөөш байх ёстой гэж юу? Монголын ард түмний ялалт байх ёстой юм аа. Хамааг доромжилж болно. Монголын минь доромжилтыг бид зөвшөөрөх. Би Монголынхаа эмчнэрт итгэдэг, бахархдаг. Харин тэд итгэдэггүй, нисдэг. Энэ улсыг хүр тарах цаг нь болжээ. Ийм л баас юм аа. Ард түмэн өөрснөө үзэг хараг. Тэгээд ингээд дээрлэхүүлээ сууж. Би 8 жилийн өмнө энд сууж ирсэн. Одоо зогсож байна. Төр өөрчлөгдөн гэсэн миний мөрөөдөл биелээгүй. Харин та нарыг. Төмний захиас нэвтрүүлэг дархны зам сэдвэр энэ удаагийнхаа дугаарыг бэлдэж байна. За бид бүхэн бодит байдал дээр Улаанбаатар дархны эдэнтийн замыг холбосон замын эхлэл хэсгээр ирээд байна. Ингээд 1 жил гаруй хугацаанд яригдж байгаа дархны замын асуудлын талаар иргэдийн байр суурийг үргэлжлүүлэн та бүхэнд хүргье. Дархны зам ер нь хэр вэ? Та дархны замын засарт орсноос хойш ер нь тэр замаар явсан уу? Дархны зам муу л байна. Өдөөлт хэцүү л баг шүү дээ. Хуучин нөгөө зам нь бүр муухай болцсон. Тэгээ бороо шороо ороод өчнөө машин том жижиг тэрэг яваад одоо бүр нөл улаан шорон дотор л явчих. Дугуунаас авах. Дугуул хамгийн дөрөв. Дугуй агацсан машин зөндөл авч байгаа. Айгүй хүндрэлтэй л байна. Одоо харин тэр хятад орж ирж байгаа юм игээд юм шүү. Манайхаа ч өөрөөсөө тэгээд хийж чадахгүй мөртлөө тэгэл их л янз янз юм ярих юм биш үү. Одоо тэгээд одоо овол явж байгаа юм ярьж ил байх юм биш үү. Тэгээд за дархан руу нэх яваад байдаггүй. Гэхдээ дархны зам чи айгүй хэцүү зам гэж яригддаг юм байл шүү дээ тий. энэ дархны замыг бол уулын даруй хонол ашиглалтанд орвол уулын зүгээр л юм байгаа юм л да. Урд нь одоо зам ашиглалтанд байхад яг өдөрт хэд удаа явдаг гэсэн одоо зам засарт орсноос хэд удаа явдаг? хуучин засам замтай хахад өдөрт нь 2 морь явсан. Одоо өдөрт ер нь нэг талтаа л явж шин. Дарханд одоо бол нэг 6 цаг гараа явж байна. Уул нь бол урд нь одоо яг тэгээ нэг 4 цаг авцаа явдаг байсан. Замаас үүдэлтэй хүндрэл бэрхшээлүүд ер нь юу вэ? Жижиг тэрэгний үед эвдрэл гэмтэл хэр их гарч байна? Цонх харна, дугуй харна, амарчин тэгэл одоо нөгөө явах үед анги үед тэгэл өмнө хэцүү те. Ер нь цонх л их гарч байна да. Дугуй харна. Өгийн наацхан дугуй зүгээр нүдэнд харагдах нь дугуй. Тэгээд энэ дотгошоо тэгэл мотор энэ үед ангиуд бол ер нь хэцүү л. Дугуй зүгээр шинэ уучин байх баграад буудаа. Эвдрэхгүй байхгүй. Энэ чинь ингээл хуучин явж байгаа чинь нэг одоо чандам чим айл нэг газар поста цагдаа нар нүлжээл зогсоогороо тэгэл шил салхивчны шил бүрэн бус байна гээл тэгэл торгоол эхлэн ш тахын. Энэ ч одоо яаш би өдөр болгон солиодох хэцүү. Нэг машин зүрхөөр чулуу усрал хагалчихна. Тэгэл тэрэн дээр ч ямар дөнгөсөө хагалчлаа гэдэг хэцүү. Зам уухад дугуй хагаж जैन машин бичээн 6-7 цаг явж जैन. Бензин дос идчихээн. Асуудал ихээр цагдаа нар хүлээж авах. Хүлээж авах хэцүү ш тахын дөө. Юм цагдаа нар ч ямар хэлээ те. Зарим нэг нь тэгдэг юм л гайгүй л байдээ л. Ер нь ихэнх нь удлаа ш. Торхол. Энэ машин дэрэгч одоо тэгээ засмал замын машин баг варта замын машин боллоо шүү дээ. Энэ тал дээр танд хандаж хэлэх үг юу вэ? Бод тэгэл хинт хэлэх хэвдээ дэр сая дарга нарт зөндөөл хэлэхэд эдгээр одоо нэг тоож байгаа ч юм байхгүй. Явж байгаа жолооч болгон л зовлонгол ярьтээ нэгэл тоож байгаа юм байхгүй юм шүү дээ. Одоо замаа хурдан янзламаар байна тийм ээ. Замаа цаа янзламаар байна. Ч одоо жил дамнаад явж гэлээ шүү дээ тий. Уул нэг сайхан замтай болчвол тэгээд бас энд эрэхтэй л баг та. Уул нь олон улсын зам шүү дээ тий. Дархны замыг ингээд хятад ажилчид оруулж ирэхгүй бол ингээд зам энэ зам ашиглалтанд орохгүй гэж байна. Энэ тал дээр таны байр суурь ямар вэ? Ер нь тэгээд оруулаад ирсэн дээ шүү дээ. Юу яагаад карантинлаа тийм ээ. 21 хоног карантинлаа тэгээд тэр
зөкстэй юм яаж байгаа тэгээд оруулаад ирсэн дээр шүү дээ. Тэгэхгүй бол угаасаа эн чинь нөгөө тэр хятад орж ирэхгүй бол угаасаа болохгүй мэл шүү дээ. Баригдахгүй мэл шүү дээ. Хятад ажилчдаа оруулж ирнэ гэдэг бол буруу шүү дээ. Ягаад гэвэл манайх чинь Монголдо хүмүүл ажилчид бол зөндөө л байгаа залуучууд. Тийм. Өмнөдөө замын ашиглалтанд оруулах хэрэгтэй л. Өөрсдөө дотоодын хүчээ ашиглаад тавьчих боломоор л одоо миний бодлоор тэгэхгүй бод. Миний бол ухаан өрөхгүй л. Тэр одоо угаасаа орж ирэхгүй гэж оруулж ирэхээс өөр арга байхгүй. Миний бодлоор бол яагаад тэр чин тендерийн зарлаа төсөн мөнгө хөрөнгөний авцсан энэ тоног төхөөрөмж одоо тэр асфальт масфалтыг үйлдвэр барьсан юм чинь тэр хүмүүс хийхгүй бол одоо замаас нь манай Монгол компани хийхгүй. Тэр яаж хийж байгаа тэр шинжилгээ мэдээ хийж оруулж ирж ижил эхлүүлэхгүй бол энэ жил байхгүй. Дараа жил орж ирлэх дараа жилжингээл хийн дахиад 2 4 жил бидний шороогоор явуулсан. 5 багц болон зарласан замын засварын ажлын за 1 3 5 дугаар багц 9-р сарын 30-ны өдөр ашиглалтанд орно гэж төлөвлөж байсан боловч за өвчний цар дархалтын улмаас за тодорхойгүй хугацаар хойшлогдож магадгүй гэсэн тайлбарыг албаныхан өгөөд байгаа юм. За бодит байдал дээр за иргэд олон жолооч нарын байр суурийг та бүхэн сая хүргэлээ. За нэлээд бохимдолтой байгаа иргэд илэрхийлж байгаа юм а. Төмний цахаас нэвтрүүлэг дархны зам сэдвээр энэ удаагийн дугаарыг бэлдэж хүргэлээ. Залуучуудаа та нар хэрвээ улс төрийн итгэхгүй байвал та нар ирээдүг тэд тулгаалсаар байх болно. Ард иргэдийн тулгамдсан асуудлыг шийдвэрлэхэд Ажилгүйд ядуурл хамгийн их өртөмхий байгаа хэсэг нь залуучууд, эмэгтэйчүүд байна. Ард түмний одоо зогон дээр дамтгүйгээр тэрэнд бол тэдний сонголтоо. Бидний амьдрал энд өрнөдөг. Бидэнд харин 2-3 метрийн боломж байхгүй. Алга. Хотод амьдрэх болооч хөдөөнөө оч амьдрал та. Тэгээ бид нар одоо хайчихгүй, саран дээр очих уу? Төлөг улгаасанд нь бол хууль үйлчлэнэ. Төр улгаасанд нь үйлчлдэггүй ийм л цаг үед бид нэр амьдарч байна шүү дээ. Чамаг хятадд зараа явсан дараа чи гадаадад офшор гараа явчин чи яа? Миний мэдэж яв. Мэдт юм уу? За мэдхгүй. Бидний ирээдүйн боловсрол бизнесийн өгөөш байх ёстой гэж юу? Монголын ард түмний ялалт байх ёстой юм. Хамааг доромжилж бодно. Монголын мэнд доромжилтаа бид зөвшөөрөхгүй. Би Монголынхаа эмчнэрт итгэдэг, бахархдаг. Харин тэд итгэдэггүй, нисдэг. Энэ улсыг бүр тарах цаг нь болжээ. Ийм л баас юм аа. Ард түмэн өөрснөө үзэг хараг. Тэгээд ингээд дээрлэхүүлээ сууж. Би 8 жилийн өмнө энд сууж ирсэн. Одоо зогсож байна. Төр өөрчлөгдөн гэсэн миний мөрөөд биелээгүй. Харин та нарыг. За сайн байцгаана уу. Сэдв телевиз төмний захиас нэвтрүүлэг. Өнөөдрийн сэдв бол дархны зам. Дархан зам л гэж яригадаад байгаа. Энэ дархан замтай чинь бидний амьдрал гарцаагүй холбогдоод байна л да. Би бол Борнуураас хот руу бол байнга л энэ замаараа ирж очдөө шүү дээ. Энэ хүрээл давхын тийм. Тэгээд хүн тээврийн манай үйлчлэгээний машин үүсгэл байгаад нийтийн тээвэр ер нь тэгээд дархнаас наашаач гэсэн тээврийн үйлчлэгээ байдгийн шүү дээ. Тэд нар чинь энэгээр л явна. Тэгээд дайны байдалтай замын хоёр талд гараад зүгээр шороо тоос гэж ихтэх энэ явсуусууд л хачин л ярьж байгаа. Тэгээд тэр энэ замаас болж хохирогчдын холбоо гэж хүртэл байгуулагдсан байгаа ш. Цэрэн Батаа гэж залуу байгаа. Тэгээд бид нэр зураг телевизээр мэдээ гарч ил байсан. Тэгээд тэдний ярьж байгаа бол эмгэлэлтэй тоо хэлж байгаа ш. 20 хүн нас орсон гэж байгаа. Тэгээд энэ замаас хамааралтай. Тэгээд 300-аад хүн 200 сая төгрөг орхирсан гэж байгаа. Тэр хохирол бол одоо нэмэгцээр л байгаа л да. Тэрнээс хасгаж харагдаад байна гэж юу аах вэ? Тэр чинь дугуйнаас өсвөлээ шил тайлгаа сайн сурвалжлагаар залуучууд зөндөөл ярьж байна. Ийм байна, тийм байна гэлгүй чи гарцаагүй юм ярьж байгаа ч ямар тэд нар ч өөрсдөө зохиогоод байгаа ш. Тэгэхээр энэ хүндрэлтэй энэ тухай биднэрт одоо иргэний нийгмээс ийм нэвтрүүлгүүдээр боломж олдсон дээрээ дээш нь хүргэн эн чинь яригдсан нийтийг хамарна гэдэг чинь амин чухал юм чи бид чи одоо одуулаа байж л тэр уур амьсгал тэр дуу хаалгаа хүргэн ш. Тэгвэл нөлөө нь чамар үлээ. Тэгээ энэ 180 сая доллар юм гинэ би одоо ямар тоолж өртгөн тоолж яаж үтсэн ч тэр залуучууд бол бодтой юм ярьж байгаа х тэр. Тэгээ тэр нь одоо нэг 500 тэрбум юм байна л да. Тэгэхээр тэр километр замыг л тэрбум гаруугаар тавина гэсэн үг. Уг нь мөнгө төгрөг нь болцсон юм биш. Тэгээ одоо тавигдахгүй тэр гэрээ эслэн тэр компаниуд нь одоо ханиад тахлаас болж хамааралтай бас асуудал байгаа л баг. Гэхдээ эн чинь хагсалж угслаад
ядад талын хуучнаар нь явуулж байгаа талын засаа залгаж болох л байсан. Ямар гумдаан барьж ижил заавал Вашингтон байхгүй бол чинь шууд өрөө танаа өрөө явчих болдгоо тийм бүтээн байгуулалт биш шүү дээ энэ чинь. Эн чинь бол хэсэг босгийг хаажгаад тавьчаад хэсэг босготой залгаа явууч боломжтой л байхгүй. Тэрнээс зам хэцүүг ойлгож гинөө тэр бас хоолой зайлуулах мал амтны гарц гэл төвхтэй хэцүү юмуд байдаг л байл. Урд нь бас хийгээ бариад болоод байсан. Тийм л Монгол улс шүү дээ. Тэр гадаадд хэнийх нь барих нь ямар хамаах вэ? Тэгээд тэр төвхтэй хэцүүлээд баг. Гэхдээ эн чинь хагасалж угаслаад ингээд нэг охирол мохирлын багсгаад бас нэг ая таван ч гэсэн нэг талаар нь ч юм уу нэг 100 км-ийн ч юм уу явуулаад иж болох л байсан. Тэгээ одоо ингээд шууд л ийм далан малн байхгүй бол ингээд дайны байдалтай болчих. Шараа тоос бичгний тэгээд энэ тухай та нартайгаа ярих гэдэг байгаа. Тэгээд та нар минь холбогдорой. За холбогт орж ирж байна. За баярлалаа. Байна уу? Байна уу? За төмний захиас нэвтрүүлэг байна. Дархан зам сэдв. За сайн байна. Нэг дахиад хэлэх гэдэг юм. За. Энэ дахны хамаад хүмүүс баха яваад би ч одоо даханд гэртээ. Энэ орон дан явуулсан. Тэгээд одоо энэ машин гэргэнд айгүй хэвтрэл гарч байна. Тэгэлгүй яах юм. Хуучин замаар хажуугаар нь дасчих болоогүй юм баг та. Гэхдээ одоо ястаа хоёулаа яаж мэдэх вэ? Ямар сайнтай ах нь талыг хаажгаад байлгаж байгаа талаар нь ядаж талын засчаа яавал яасан бүгдийг нь авахлаа ичгаар одоо тэгэл юус жигтэх юм болох юм биш. Одоо би бас наас ч ирнэ шүү дээ борнуураас. Тэгэл наа замыг ойр талд гараад тахвал. 7 нартаны 3 өвчтөй наашаа цаашаа. Энд дэдэг болохоор. За. Тэгээд нэг суудлын дэрэгтэй яваад ирнэ. Эхлээд суудлын дэрэгтэй явсан сүйдээ барахаа байдаг том дэрэг байна. Том дэрэг ч одоо эвдрээс сүйдээ бүр явхаа байдаг зогсож байна. Тэгэлгүй яа гэм бэ? Тэгээд явуулган бид ч одоо хитэн дүүлэхгүй дуусах юм. Жижиг машинтай явахаар доорож 2 дугаар гарч иж орж байна. Тэгээд адман дааруу шилэн агарахгүй нэг орох юм. Адман даарахгүй шилэн агараад орох юм. Харин тэгж ярьцгааж байна. Харин айгүй хэцүү. Тэгээд яваад ах энэ ямар учиртай хүмүүс нь одоо яхаараа тэгээд ингээд тахныхаа замыг тавьдгүү тэгээд ингээд гатны таваад идэв юм шиг. Одоо би одоо яваад шилээ аваад баг 4 сая. Тэгээд нэг дараа нь хүний машин гоогаа 100 том хэрэгтэй явсан. Тэгсэн чинь доотлын гарны төлгүүд бүгд давлаад ирсэн. Шилээ таваараа. Гэхдээ тэгэн л дээ ийм мар явахаар ч арга байж тэр одоо тэр айхтар цэвэрхэн замаар явдаг жижигхэн машин суудлын машинд бол үлдэхгүй л дээ энэ. Манайхан ч тэхэл юм бэ. Тэр хормоо бүр салаад бүр сүлдээ бүр чирч орж ирж байгаа. Тэгээд нэг дасуур идэхэд ирсэн нэг явж ирээд тэгээд за яг богоноор явж байгаа юм л да. Богоноор явж хүн болгоод ирсэн богоон тааруулаад өдөрт нэг орой ганцхан яваад ажиллаа амжиж чадахгүй шүү дээ. Тэгээ яваад ингээд наашаатаас явах чинь унаагаараа өөрсний унаагаараа явдаг. Доор хаяад нэг 300-аас нэг дэшэл ер нь зарлахтаар явж ирээд байгаа байхгүй юу? Уучин бод яг нэг хөстэйсэн ч гэсэн тэгээд яваад ирээлээ тэгээс шүү дээ. Тийм. Одоо тэгээс. Тэгтэл одоо энийгээ тэгээд явуулахгүй байлгах юм барайлах. Энэ танаа тэр залуучууд бас ярьж байна. Шилэг хагарж байна. Тэгээд цагдаа нар бас тэр аргагүй шүү дээ. Дөрмийн шаардлага тийм ч одоо хагархаа шилдэ явуулахгүй гэж гэж тэгээд тэр цагдаа нарт ямар буруу байх вэ? Тэр чинь шаарддаг юмаа шаардж байгаа. Тэгээд хэцүү л байна гэж юм. Буруу байхгүй л дээ. Тэгээд цагдаа нар чи ихээр зарим нь ойлгон зарим нь ойлгохгүй. Тэгэл нэг бүрэн бус хэврээ эргэлтэл торгоол өнгөрөх юм. Тэгэл тэр эдий ч ямар буруу талтай байна шүү. Одоо тийм л юм л дээ яг үнэндээ бол. Тэр шилээ чи их ярьж байна. Ер нь элбэг дэлбэг л хагарж байгаа юм байна дөө энэ шилмэл бол. Шилээ гадруудаа зүгээр очроо гэж байна. Чэйж Улаанбаатар чэйж нэлээд нөрөл амханда үтэн машинтай явчих гал үзэн тэгээд ихгүй бол чинь торгоод харчин бас явж болохгүй болчихсон. Тэгээд идүүрэн эдийн засаг тэгээд би махад дээр өртлөх хэрч шүү дээ. Тийм байна харин. Бүр тодорхой тоо хэлж шүү дээ баримт. Тий одоо сүүлийн үед чи хэд байлгсан бэ? 20 гаруй гэдэг. Тэгж эмгэн шүү дээ бас бидний хувьд бид нар ч ямар нэх их заримдаа явахаар тэгэл дугуйнаараа замынхаа хажууд бүгдээрээ зогссон. Тэгэл димдимэндэл аяг хүмүүс явж ш зарим нэг дугуйгаа тэрсэн үртэл би үртэл дугаад сурлоо тэрс алхаж явж хоёр дугуйгаа хийчихэл. Тэгээд тийм л дахиад нах минь. За. Тэгээд хурдхан шиг транслуулах хэрэгтэй. За. Бүх хүн яар тоослоо.
Энэ ахын дээр нэвтрүүлэг нь хугацаатай нөгөө бидний хоорондоо холбогдох боломж. Тэгээд тэр нь чинийх болчлаа ахын дээр баярлалаа холбогдсонд. За саяын залуу бол тэгээд нөө төрөний сууцлагтай адилхан шилтэл хагарсан дугуй бол нь байн хагардаг юм байна. Тэгээ манайхан ч гэсэн би явж ил байна л та. Тэгэл бас хагардаг юм. Тэгээд шил мэлж арай хагард таарсан гэдэг. Тэгтэл ямар ойлог байх вэ энэ ч одоо. Тэгээ энэ хохирол бол өсөн нэмэгцээр л байгаа л да өдөр шөнөгүй. Ойлгомжтой юм чинь замаас хамааралтай юм чинь бидний ямар тэгээ нислэлтэй биш чаддаг ч биш. Тэгээд үгүй ингээ бодохоор энэ төвхтэй өндөрлөлтэй. Тэгээ энэ залууч гэсэн гайхал юм л да. Ямар компани хаанасаа хийгээд яагаад ингээ биднийг зовоогоод байгаа юм бол тавилдгүй яац юм бол гэдэг энэ төр хятадын компаниуд л хийн. Тэгээ тэр нь за уучлаарай. Байна уу? Баярлалаа. Танд сороо минь. Тийм. Дахны зам за. За би Сэлэнгийн Алтан борлогийн чөлөөтэй бизнес хийдэг юм байна. За. За тэгээд энэ дахны замаар бол баян зөрчдөг. Хатаа бол 2-3 удаа баян очтой шугуул хийдэг, дэвгүүрээр авч гардаг юм ажилтай. За тэгээд зарим ачаалттай үед бол 7 хоногт 1-2 удаа ч юм уу ирээсэх шаардлага гардаг юм байна. Тэгээд энэ аюу зөв сэдв байна. Өнөөдрийн сэдв тэгээд нэг удаа би бүр тэндээ дугуйгаа хагалаад тэр бүр хонсон. Хүмүүсүүдээ хатад цаашлаа иччихэж штэ. За. Тэгээд тэр дугуйгаа нөгөө ганцаар явж байгаа учраас чинь дугуйгаа нөхөж чадахгүй зам дээр ингээд ханддаг байхгүй. Ямар ч нөгөө захтаас дугуйч байхгүй ахчихна ядчих хаа. Тэгээд том тэргээрч явсан, жижиг тэргээрч явсан юм нэлээ олон удаа ирсэн. Тэгээд энэ алхамыгаа одоо ингээд яг хөрл гэж үзэхгүй та хийхтэй ажил юм ингээд зүтгэж байгаа байхгүй юу? Тийм шүү. Хүний амьдрал юм чинь. Тэгээд тэр энэ болгоныг ингээд явах болгоныхаа энэ хохирлоо ингээд тооцоод байх юм бол баг одоогийн байдлаар би бол 1 сая 200 сая гаруй төгрөгөөр бол хохирч байгаа байхгүй. Тэгээд дээр нь эдийн засгийн бүс нөгөө сэтгэл санааны хохирол аргашаа гэр орлогоо санаа зовх энэ асуудлууд аюул гарч байна. Тэгээд тамаа бассан боолхон нэн дээр шаардлагатай байна. Тийм шүү дээ. Тэгээд хоёрдугаар болохоор одоо ингээд Монгол улс чинь дотоод хэмжээ тогтоод ер нь дэлхийд тийм ээ шүү дээ. Тэгээд дотоод хэмжээ энэ зуны сар дэлхийд харуудад одоо Монгол хүмүүс чинь хөдөөгээр явж хамаатай сайн одоо юу гэдэг ингээд ямар занд байна. Дөрөв хүүхдээ агаас ихсэн гаргаан дээр олж байгаа дулаан ажиллашны хийж юм дээ. Энэ үед бол техник зам бол угаасаа баруун тишээ явдаг чухал зам байхгүй юу? Хөвчөл, булган, эрдэнэт, тасан, сэлэн гэсэн 4-5 зундууд аймагтад явж ирдэг. 4-5 аймгийн хөвчлийн зам маш чухал зам боловч өнөөдөр хүртэл ямар ч шинэ анхаарал хандуулахгүй ийм сэдв байгаа даа үнэхээр гонхтой нэг юм. Тэгээд тэр хавсан өнөөдөр энд ингэж яхаа одоо би цаав ингэж лайв үзэж байгаа нэг 100-аас 200 орчим хүн үзэж байна. Тэгээд нэрээ тиймдээ гэж бодож байгаа хүмүүс ч байгаа. Гэхдээ бодоод өнгөрсөн чухал биш аахгүй юу? Тийм дуурхан чухал. Тийм энийг гол нь хүртэх хүмүүст нь хүрэх хэрэгтэй байхгүй юу? Өнөөдөр энэ сэдвийг ингээд сонсдог хүмүүс нь сонсох хэрэгтэй байхгүй юу? Тийм. Тийм үг. Тэгж одоо хэлмээр над ер нь бол яхан бухимдалтай бас нэг удаа ер нь бол ингээд олон удаа явдаг учраас зарим нэг тохиолдлуудыг мартаад байна шүү дээ. Тэгж байгаа. Тэгээд дугуйгаа хагалахаас гадна номер хийдэг удаа асуу болгосон чинь нэг утгын эсвэл артийн номер нэгээ салаад унцдаг байхгүй юу? Хөдлөөд. Тэгээд нөгөө антлаа зүйл уртлаа өмснэг мэдээгүй нөгөө цагтаанаас араас хөвгөл ирж байгаа юм чинь тийм өнгөрөөл яагаад гэж дахиад үрээд юм тийм тогсоод яасан юм таргуулна чиний дугаар ингээд алга болсон байна одоо таргуул тавьж байгаа юм гэж шууд хэлчихсэн. Тийм л юм бол тэгээд дахиад нэг удаагийн тохиолдол нь болохоор бид гэр бүлээрээ явж исэн гэр бүлийн хүмүүс тэр босгосон шороо хажуу тал руу ороод өвчсөн баг хагас унаа тогсож байгаа байхгүй юу? Хажуу талаараа баг он эвгүй үзүүлдэг бүлтгэвчтэй хүмүүсэд бэлэн. Тийм байна. Тэгээд тогсоод хүүхдийн аваад Тэсээ биднээс унцсан машин гэж ойлгосон байхгүй юу? Тэгэхээр чинь дотор нь ихнэр нөхөр хүүхдтэй 3 гэр бүлийн 3 хүн явж байгаа байхгүй юу? Тэгээд хажуу тийшээ ингээд нэг чулуу хан цаараад гэсэн ийшээ гарсан чинь хажуустаад ингээд орчлоо.
Та ингээд зогсоогүй бол үнэхээр хэцүү ажил болохоор байлаа. Тэгээд хүмүүс зогсоод тэр машиныг өргөж гаргасан. За миний дэ цагчин болчлоо. За холбогдсонд баярлалаа. Тэгээ энэ тэр компани нь одоо ханиад том өгөөд хятадын компаниуд хийж байгаа юм. Тэгээд ханаад одоо энэ 20 цэрээс болоод энэ дахин интерес хамааралтайгаар зогссон байж болно л та. Тэгэхдээ анханасаа тэр энэ зам тээврийн энэ улсууд нь хэсэгчилж ингэнэ тэгнэ гэж одоо байдгүй бах та. За хүн холбогдлоо. За сайн уу? За сайн байна уу? За. Нэг замны тухай ярьж гинөө. Тэгж нэ дархны зам ярьж байна. Би энэ дархны замаар бас идэт одоо явж дугуй муугаар хагаар тэрмэрсэн юм байна. Гэхдээ бас дархны цаантаар арай дэндүү юм аа. Одоо ийм замтай ийм юугаар явж ирдээсээ чинь миний нөгөө номер 1 гэрлийн юм нөгөө хүн дээр тавцсан байсан чинь номерын гэрэл чинь ажиллахгүй байх гэдэг намайг 20,000-аар торгоо явуулж ирсэн. Тэгээд тэр дахны тэр цагдаа мандаас тустай нуулах чинь юу ч ажиллаа хийдэг нэг ч хүн баг. Тэгээд би айгүй хөрсөн. Тэгээ надад амар зэвүү амар муухай хэлээд амар их дарамжлж илээ тэр хин гэлээ. Одоо надад тэр биелсэн байж байгаа. Тэгээд би өөрөө хөрч байгаа дээрээс нь саман тийм байж чинь бүхний номерын гэрэл нь алга байна. гэж харагдаж байгаа шүү дээ. Би хүндээстэй. Энэ би амар гомдолтой юм. Тэгээд одоо тэр дугуй муугаа хангах яг одоо замын ийм байгаа чигээр одоо яваад байгаа. Ихтэй анхнаасаа замаа тасахтаа өөр хуучин замаараа явуулж байгаа. Хажуугаар тэр шинэ зам гаргаад байгаа чинь тэр шинэ замаа ашиглалтанд оруулж байгаа нөгөө замаа ашиглалтанд оруулахгүй яах вэ? Харин тийм. Улсын төсвийн мөнгөийг амар өгч байна. Яг төвчнийг амар их мөнгө гаргасан. Түрээч тэр чулуун нүслэл хамаг тав мог хаглаад одоо ийм хүү байдлаар төрсөн өндөрлүүд ингэж ажиллаад байна. Тэр одоо энэ замдар байж одоо цагдаа магтуулга басны нэг яг станы соёлтой басны нэг юмыг наамта цаантаа батдаг. Тэгдэг амар аа. Тэгээд одоо их харгуулсан. Энд амар их богино гэж байна. За. Тэр уус гэлээд ингэсэн би ингээд 2-3 удаас ажилтар байдаг хүн дараа байдгүй. Тиймэрхүү. За ярьж болов. За баярлалаа. Холбогдсонд баярлалаа. Тэгээ энэ замтай холбоотой ерөөсөө юу яаж лээ л да. Хүн бүхэл бохимж юм л да. Явсан хагалсангүй дээр аргагүй ш тэр чинь. Ямар алиг үйдгийн тэр зүгээр нэмэгдэл маягийн тийм хохирол үсээд ш тэр чинь. Замаас хамааралтай. Шууд замаас хамааралтай тэгээд урд мэдээж л дээ зам муу бол тэгэл ямар олиг байх вэ тэгэл хагараал ахаас шилмэл хагараал дугуй шагараал тэгэл том шинөө чилжилээд шүү дээ. Ерөөсөө яв ханд манд энэ тэр юм бол хэцүүгээ жижиг тэргнүүд харахгүй тэгэл номер энэ тэр хуурдаг юм байна л да. Тэр одоо тэр төрийн өөрийнхөө үүргийг ажиллаа гүйцэтгэж яваа цагдаа хүний чи одоо зөв бурууг нь бид нар шүүдэг нь цаашийн зүг тэр харилцаа энтрийн соёл одоо юм бол хүнээсээ л хамааралтай байх л да. Тэр одоо тухайн хүн чинь ямар хуу байдаг юм байгаа тэр одоо ингээд энэ замаас хамааралтай бол зөндөөл яриа хэлээ болох юм байна дөө ер нь бол тэгээ одоо энэ хизээ засагдах юм байгаа юм хизээ засагдаж хизээ юу яах юм тэгэл энэ хөдөөрөгөө 100 явуулгүй яадаг юм тэгээ ялангуяа энэ өвчин зовлон гэж байгаа үед аль болохоор эрүүл агаар руугаа дархлаар руугаа байгаль руугаа л явах нь зөв л дээ тэгээд за хүн холбогдлоо за байна уу байна. Дархан зам тийм сэдв. Тэгээ дархны замыг ари би сая таны бичгийг үзэж сууж байна. За. Тэр өөрөө том телевиз болооч л Аа. та. Би ингээд энэ Москвагаас одоо яваад ирж байгаа. Олон улсын байх нь шүү дээ. Тэгээ одоо ингээд 25 машин төгөөнөр явж байгаа. За нааш явж байгаа юм уу? Одоо яваад одоо хот руу явж байгаа. За. За би ерөөсөө 7000 км явахад дуугаа ерөөсөө бууж харахгүй явдаг. Орсын зам. Монгол ерөөсөө 200 зам дээр би одоо 3 дугуй буудуулаад одоо хайр дугуй тавьбал тэгээд байна. Энэ надад 20 гаруй орсууд явж байна. Монголчууд нэрээ төр татдаг гэж байхгүй байл энэ
ардын намыг одоо сонгож одоо ахид гараад хэлсэн дээр гэж үнээр хай. Нэрээ их хөрөнгө одоо энэ л чинь 200 км бид нар Оросд бол ирээд 3 цаг авах орчихсон. Тэгэхээр бид нар энд 13 цаг 200 одоо энэ араа 5 миль хүрэхгүй юм чинь. Зүгээр босоод хатнууд чулуун. Өөр юм аимшиг. Босоод дам тавина. Тэгэхээр бүр дамаа хаа янзлаад барины давхар дам тавьчаад тэгээд бүр замаараа явуулаад өөртөө дамаа. Оросын энэ яагаад энэ тендерт нь Оросыг оруулаад байхад Оросын одоо дам тавьж байгаа надад зүгээр хөөдөн байна. 40 цент 50 цент давхар дам тавьчих шээ. Энэ дам тавьчих. Тэгээд дараа жилд жоохон гарангууд дахиад дээдхийн гуулгууд дахиад 50 центийн 10 центийн гуулаад дахиад 20 цент давхар дам тавьчих. Яагаад энэ Оросын давхар дам тавьдаг энэ компани оруулж ирээ юу байхад бид сүр дам тавихтаа хажууд нь баг нөгөө дамнаасаа илүү гоё ам шиг дам тавьж индүүдээ шороокаа бүр тоошороо боцохгүй. Одоо энэ хүн болно. Тийм 10 хэдэн цаг явж бид Оросд 14-5 цаг явхад би юм хэлж байгаа шүү дээ. Чи бүтэн одоо би өглөө хараа 9 цаг 11 цаг яваад одоо би дөнгөж хонгор авах гэдэг чинь. Догоо бодаад явна. Ерөөсөө өдөө л. Би нэр үнэхээр энэ тусахын ардын намд бити харахад бүрс бодлоо яартаад идэв. Өндөр хийж ядаж түр дамаа одоо бидний хийж чинь одоо мөнгө болох гэж явсан болохоор энэ дам дээр ямар автараар тоглох гэж байгаа шүү. Айдгүй эдгээр нэр ардын намд өндөр халаас хэлмээр энэ одоо манай дэлхийн дархан хөвсгөл ийшээ явд энэ замаар явд хүн болгон тийм ардын нам аваарал гэж. Тэгээд ардын нам наад аюулгүй үүсдэг ямар гоё дам урдтаа тийм ээ. Ястан би одэрийн дөрөв энэ хараа тавхан их босгоос энэ яа урдээ хүмүүс стоонод их бүгдийг уу. Долоон километр явах дуу агараад хүмүүс 20 км яваад байгаа. Тэгээд 50 жилийн 2050 оны эжийн засаг ямар орон болж байна бидрэг болтаа тэгээд тийм аюулгүй бата байна. Юу яриад байна. Энэ дамаад чадахгүй хотлоо авилгал аваад энэ дамыг Монголчууд татыг чинь ардын намд өгөх хандуу Оян дөхөх хандуу, юунд дөхөх хандуу үе. Мартуунгийн хандуу өгтөд авахгүй. Амдастрын газар. За миний дөө баярлалаа холбогдсонд чиний хугацаа боллоо ахын дөө. За сайн яваад ирээрээ. За энэ залуу бүр хил давнаад тээвэр хийдэг юм байна. Тэгээд 9,000 гинөө 7,000 гинөө тийм километр явчаад тэгээд ганц дугаа гараагүй жиж нутагтаа орж ирээд энэ зам руугаа орж ирээд тэгээд 20-30 км яваал буутчаад ийн гинэ. За хүн орж ирлээ. За байна уу? байна уу? Сайн байна уу? Дархан зам аа. Энэ юу үзэж, нэвтрүүлгийг үзэж. За баярлалаа. Энэ 61-ийн гарамд амьдардаг хүн байна. За. Энэ 61-ийн гарам одоо хэдэн сарын уртаан тоосоор амьсгалаад маш хэцүү байна. Энэ хүүхдүүд бол уурш нь одоо авахын байхгүй боллоо. Энд одоо арахын авч өгөөд энийг хурдаа басцаад бүр байх гэдэг нь уцсвчмээр байна. Айгуу хэцүү байна тоосон донд. Тэгээд дамын хажууд амьдардаг айл байна. 61-ийн гарамны. Энэ тоосон донд хүүхдүүд маш хэцүү байна. Үнэндээ ихэд одоо томчууд нь одоо яах вэ? Хашаа ороод гэр орон болох үлэн тоос гэдэг бүр байхад нэрүүл мэндүүд маш хэцүүд чинь. Байнгын тоосон тоо амьсгалсаар юу утаа. Утаанаас дор юм байна. Энийг л одоо архан жил хурдан авмаар байна. Одоо хөлсөх одоо чаддаг бол энэ дээр нэг аргамаар чаддаг юм аа. Тэгвэл хөлсөх одоо бишрэхээс яах вэ? Алтуур байхдаа бол энэ замуудыг маш сайн хийжсэн шүү дээ. За. Den замын ажил маш хүнд байна. Дахин замын одоо маш хурдан янзлахгүй 61-ийн орчин замын ажил байгаа айлууд бол маш хүнд байна.
Тэнгэр үнэн дээр л та хэцүү байна. Дээшээ тэнгэр бол даашаа газар хатуу төшөөлөд байна. Эрүүл мэндийн дээр өгч чинь үнэндээ хэцүү байна. Энийг л уламжилж өгч бид нарт бас нэг одоо цаашин дамжуулж ярьж өгөх арга хэмжээ юу гэдэг бол гэж бодож байна да. За бид нар тэгээд одоо энэ нэвтрүүлгээ бас үзээсээ хараасаа тэр шийдвэр гаргах төвчний улсууд тэр ерөнхийдөө энэ замтай холбоотой энэ яриа хэлээгээ ер нь нийт олноороо айлтгаар цар хүрээтэй байж олуулаа байж ижил яа гэдэг юм л да. Харин тий. Тэгээд за цаг чинь за баярлалаа, холбогдсонд баярлалаа. Тий. За тэгээд хүн бүхэндж байгаа юм байна дөө. Тэр 61-ийн гарамны айлууд бол ерөөсөө утаанаасаа илүү шорон дарагдж ийн гэж шүү. Тэгээд тэр хүүхд шуухтаж хүнд байгаа юм байна. За холбогдлоо. Байна уу? байна. За төмний захаас нэвтрүүлгээ. Тийм ээ, дархны замын тухай ярьж байна. Би нэг өөрийнхөө үзэл санаагаа хэлье гэж бодсон юм. Энэ одоо дархны замыг тавихад одоо энэ их хурлын гишүүд төр засаг маань энэ ялангуяа нэг зам тээврийн ямар ч мэдхэцгүй боловсруулгүй байдаг юм уу? Ийм тэнэг улсууд байдаг юм хаашаа. Гайхаад болохгүй. Зүгээр явж ирсэн замын аваач хууч хараад. Тэгээд замч байхгүй хажуугаар нь тавьсан шин замч гэж там шиг юм. Энэ одоо Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр хэвтэн компаниуд тендерийн авч тавьж байгааг би сонссон. За. Тэгээд энийг бүр гайхаад энэ Монгол улсыг Монголын ард түмнийг юм хорлох гэж зохион байгуулалт юм хийгээд байна уу гэж боддог. Энэ одоо явж байгаа хүн болгон авахрч шүү дээ энэ замаас. Билгүй яах юм бэ? Тэгээ шүү дээ угаасаа. Эдийн засгаараа харин нас эрүүл мэнд сэтгэл санаа бүх юмар авахрч. Тийм болохоор энэ замыг маш яаралтай арга хэмжээ авч. болцоо юу байдгийг тэр хотлоо өнө цэцэрлэг сургуул тэгээд цэцэрлэг хүрээлэн мөрөөлөн гэж мөнгө төгрөгөө зараад байгаа асуудал одоо яг ийм юмдаа мөнгө төгрөгөө зармаар шүү дээ бид нэрээд өгсөн татварын мөнгө хэрэгцээтэй юм зарж. Тэгээд энэ хаашаа 5 аймаг холбодог гол зам шүү дээ. Орсын албаны олон улсын жанртай Оростой холбогдно. Энэ стратеги маш чухал объектууд маш яралтай хэмжээ авах хэрэгтэй. Тэгэхгүй бол ард түмэд зөвхөрч шүү дээ. Тэгэлгүй яг вэ тэгж. Одоо энэ шатийн компаниуд аваад хорлох угцаанаас тийм зохион байгуулалт хорлох үйл ажиллагаа явуулаад байна. Ядарсан Монголд ядарсан дээр нь улам тойлдуулах гэдэг ингэж хорлож байгаа байх л гэж бодож байна. За баярлалаа. За холбогдсонд баярлалаа. Манай хамтран ажилладаг бизнесийн байгууллагуудын нэг 2 рекламыг үзчихээ тэгээ хэдүүлээ эргээд холбогдъё. Баярлалаа. Залуучуудаа та нар хэрвээ улс төрийн идэхгүй байвал та нар ирээдүг тэд тулгаасаар байх болно. Ард иргэдийн тулгамдсан асуудлыг шийдвэрлэхэд ажилгүйд ядуур хамгийн их өртөмхий байгаа хэсэг нь залуучууд, эмэгтэйчүүд байна. Ард түмний одоо дугуйн дээр дамтгүйгээр тэрэнд бол тэдний сонголтоо. Бидний амьдрал энд өрнөдөг. Бидэнд харин 2-3 метрийн боломж байхгүй. Алга. Хотод амьдралтай болооч хөдөө нь оч амьдралтай. Тэгээ бид нар одоо хайчихгүй, саран дээр очихгүй. Төлөг хулгаасанд нь бол хууль үйлчлэнэ. Хөр хулгаасанд нь үйлчлдэггүй ийм л цаг үед бид нар амьдарч байна шүү дээ. Чамаг хятадуудад зараа явсан дараа чи гадаадад офшор гараа явчин чи яа? Миний мэдэж яа. Мэдт юм уу? За мэдхгүй. Бидний ирээдүйн боловсрол бизнесийн өгөөш байх ёстой гэж юу? Монголын ард түмний ялах байх ёстой юм. Хамааг доромжилж бодно. Монголын минь доромжилтаа бид зөвшөөрөхгүй. Би Монголынхаа эмчнэрт итгэдэг, бахархдаг. Харин тэд итгэдэггүй, нисдэг. Энэ улсын хурд харах цаг нь болжээ. Ийм л баас юм аа. Ард түмэн өөрснөө үзэг хараг. Тэгээд ингээд дээрлэхүүлээ сууж. Би 8 жилийн өмнө энд сууж ирсэн. Одоо зогсож байна.
төр өөрчлөгдөн гэсэн миний мөрөөд биелээгүй. Харин та нарын. Соломол 400 автомашины зогсоол автугаалгын төв. Entertainment төвийн итгэл даасан найдвартай хамт олон таны хүүхдийн аюулгүй байдлыг бүрэн хариуцах тул бяцхан үрсээ сэтгэл амар бидэнд үлдээ. Төрсөн өдөр тэмдэглэлтэй нандин дурсамжигч бид хамтдаа бүтээлцээ. Төрийн байгууллагын бүх үйлчилгээг нэг дороос авах, нэг зэгээр үйлчлүүлж сансан ажлаа санаа зовлтыг бүтээ. 5 тухтай тоглог орчинд дэлхийн шилдэг брендинг дэлгүүрүүдээр үйлчлүүлж өөртөө зориулж чаддгийг тэрхүү цаг хугацаагаа зөвхөн өөртөө зориул. Шилдэг тогоочийн гарын хоолыг автлан халуун ам бүлээрээ хөгжилтэй дурсамжаа бүтээж эрүүл чанартай баталгаатай хүнсээ нэг дороос цуглуул. Бүгдийг нэг дороос. Таны гэр бүлийн нандин дурсамжийг бид бүтээ. Соломол. Гарбахара. Авраг малчгүй баатаа. Энэ жилч нар хурдаг ширсэн сайхан наадам болох гэдэг. Тийм ээ. Аглуу хаа урж яваа. Мун гочоогинд очдөг юм. За яах нь вэ? Мун авнаад иднийхээс. Намар самарнд явъя. Энэ жилч бурзайна. Энэ жил самар их мөөг баг ургаж өвөлдөж цас их унах шийдтэй тэгээ. Тэгээд энэ өвлийг яаж давандаа гэж бодож байна. Энэ нэг муу хэдэн шургаахан ашаагндаал найдаж байна. Би хашаага чанцэн өвсдөж лээч бэлтэн. Дээр нь хэдэн малын индекс жуусан даатгалт чамар болчооч. Энэ өвөлдөө толгоо өвдөхөө л дээ. Яадаг жуусан даатгалаа. Индекс жуус ингэдэж штэ. Тэ даатгал маатгалч яама хэвтэн. Төрийн минь боён төмний минь хоримтлалд төлсөн хэдэн төгрөгөнд түшиж явдیں۔ Да. Би ч хэд хэдэн удаа нөхөн төлбөр авсан хүнтэй. Хэд хэдэн удаа нөхөн төлбөр авсан. Бас гайгүй. Зууд болох, өвчнөөр өөхөх. Чон нохоод бариулах, хулгай далдах гэд. Бүхий л хорогдлыг нь сумын хэмжээнд босго хувьбай хувиад авбал дансалж шууд мөнгө нь орно штэ. Ой, яаваач. Ой. Таашраа. Би чи тэгээ дээр нь даатгуулсан хүн чинь төрийн банк, хаан банкнаас малчны зээл авах юм бол зээлийн хүүгээс нь хөнгөлж өгнө. Басуу! Тэгэлгүй яатыг. Даатгуул. Индекс жуулсан даатгалт чинь явж даатгуулна. Ястаа зөв. Хой, аглаа. 6 сарын 30-аас өмнө амжиж бүртгүүлэхгүй бол хугацаа дуусчих шүү. За. Сайн байна уу? За, сайн да. Ан сайхан тогтож байна. Сайхан харахгүй юу чи? Малын толгой жоохон цөөрөө юу? Арэ ман шигэ өнгөрсөн өвөл тавиад тооцсон юм шүү. Яалаа гэж дээ. Хорогдох нэвтгий. Дээр бүр нэмж худалдаж аваад байж юм. Бүр мал нэмж аваад уу? Тий. Мөнгө чамд хаанаас олдгийг? За тайвшраа. Би чамд хэлснэ дээ. Төрөөжид би малаа даатгуулсан гэд. Тэр нөхөн төлбөрөөрөө мал нэмж худалдаж аваад байж юм. Бүр дээр нь нэмж худалдаж аваад байгаа юм биз дээ. Нөхөн төлбөртэй цуг. Ой тийм. Энэ ичил мал чухаан гэдэг байгаа шүү дээ. Чи чинь даатгуулна гэж төрөөжид тоос манаргаа давхаа биз дээ. Харамчингаа. Очоод яг малаа даатгуулах гэл. Энэ гар чинь өвөрлөө явахгүй байгаа. Харамч хүн хоёр төлнө гэж юм шүү дээ. За,
Одоо үлцэн идэгээ явж даатгал. Миний найз чи аргагүй л авраг малчгүй да. Залуучуудаа та нар хэрвээ улс төрийн идэхгүй байвал та нар ирээдүг тэд тулгаалсаар байх болно. Ард иргэдийн тулгамдсан асуудлыг шийдвэрлэхэд ажилгүйд ядуур хамгийн хүртэнхий байгаа хэсэг нь залуучууд, эмэгтэйчүүд байна. Ард түмний одоо дунд дамтгүйгээр брэнд бол тэдний сонголтоо. Бидний амьдрал энд өрнөдөг. Бидэнд харин 2-3 метрийн боломж байхгүй. Алга. Хотод амьдралгаа болооч өдөөнөөч амьдралтай. Тэгээ бид нар одоо хайчих уу? Сорон дээр очих уу? Төлөг улгаасанд нь бол хууль үйлчлэнэ. Төр улгаасанд нь үйлчлдэггүй ийм л цаг үед бид нэр амьдарч байна шүү дээ. Чамаг хятадд зараа явсан дараа чи гадаадад офшор гараа явчин чи яа? Миний мэдэж яв. Мэдтiin үү? За мэдхгүй. Бидний ирээдүйн боловсрол бизнесийн өгөөш байх ёстой гэж юу? Монголын ард түмний ялалт байх ёстой юм аа. Хамааг доромжилж бодно. Монголын минь доромжилтаа бид зөвшөөрөхгүй. Би Монголынхаа эмчнэрт итгэдэг, бахархдаг. Харин тэд итгэдэггүй, нисдэг. Энэ улсыг хөв тарах цаг нь болжээ. Ийм л баас юм аа. Ард түмэн өөрснөө үзэг хараг. Тэгээд ингээд дээрлэхүүлээ сууж. Би 8 жилийн өмнө энд сууж ирсэн. Одоо зогсож байна. Төр өөрчлөгдөн гэсэн миний мөрөөд биелээгүй. Харин та нарын. За нэвтрүүлэг эхэллээ. Та бүхэн нэвтрүүлгийн дундууд тэр коммент одоо сэтгэлдээ тэр цаашаа шеэрлж холбож өгөх тэгээд аль тухайр цар хүрээгээ өргөсгий тэгээд ер нь ямар сэдвээр яривал зүгээр вэ? Та нараас шууд хамааралтай шүү дээ. Бид нэр одоо аль тухайр амьд байхыг л хичээнэ. Тэгээд хинтээ уулзах эдрийг тэр шеэр тэр сэтгэлдээрээ бичээрээ тэгээд цаашаа шеэрлээрээ дамжуулаарай. Тэгээд энэ саяны ярилцсан холбогдсон усуд бол ер нь л ингэж шүү дээ. Төр мөрн хаагаараа байна. Яагаад энэ яах гэдэг ингэ цаадуулж одоо чичирдэг барьдаг яадаг байдаг цаг нь болцсон шүү дээ. Тэгээ одоо саяхан хэдхэн өдрийн өмнө тэр Францын талтай хамтраад агарын дүүжин замын тухай хурлаараа хэлэлцээд бол баталчлаа л да. Тэгээд тэр нь бол дөрвөн уулын дунд байгаа хотод бол тэр ямар дарга инээ тэрэ байх нь хамаагүй. Хизээ нэгэн цагт тэр дүүжин зам агарын тээвэр хийгдэх л байх. Гэхдээ ер нь одоо яагаад ингэж энэ дайны байдалд оролцсон замаа тэгээд нэг анхаарал нэг тэр нэг норгодог барьдаг юм хэлж шүү дээ. 61-ийн гармаас холбогдсон юм чинь ядаж ус асгаач гэдэг шүү дээ. Тэгээд одоо тэрийг дамжуулаад одоо сонсож байгаа нэг сонсдог ч юм уу доо бидний тэгээд сонсоосоо л гэж бодох юм. Тэгээд та бүхэн одоо бид нар бол боломжоор л тэр хинтээ уулзах уу яах уу ямар сэдв ярих уу гэдгийг та нарынхаа болгохыг бодно. Гэхдээ тэр хүмүүс нь холбогдоод одоо ирдэг барьдгийг нь одоо би яаж мэдэх вэ? Тэгээд одоо гуугаад түгээл үзэх л байх л та. Тэгээ тийм л байна. Тэгээ энэ доо сэтгэл ирээд байгаа юм болов уу энэ? Миний хувьд бол би бас яг адилхан тэр Борнуураас чи явдаг хүн шүү дээ угаасаа. Тэгэхээр яг наад зам чи яг л наадахыг чинь туулж явж байгаа шүү дээ. Би одоо энэ хот руу ингээ энэ нэвтрүүлэгт байнга л ирэх юм. Тэгээд тэгэхээр л тэр замаар ч явж ин тэр дугуй хаах энэ тэрийг бол зөндөөл үзэж байна. Юу н элбэг юм билий зүгээр. Харин өшөө хайхтар янз бүрийн юмтай тааралдаагүй. Тэгээд одоо ер нь тэгэл тэр одоо хохирч мохирдог маань ч юм ядчил нэг тэр нэг аюул осол болчихгүй л байгаасаа л гэж залбирч ин. Тэгээд тэр ус асхыг л чи бас их айхтар үг шүү. Тэр ядаж ороод олсон байхгүй бол бид нар чи бие бинийгээ хараад урдуур ардуур явж байгааг ойлгоно шүү дээ. Ойлголцсон юм чинь. Тий. Тэр дээрээс хүмүүс чинь бас зөв зүйтэй юм ярилцгаах юм. Тэгээд тэр нь одоо дамжаа тэр хүрдэг хийдэг улсууд нь яах юм байгаа юм. Тэгээд би ч гэсэн дотоод тэгжил бодож ин ядчил энэ нэг шороо тоосон гайгүй байвал бас яах вэ чинь. Донсолж ярьж болох юм зүгээр. Гэтэл арай л дэндүү зүгээр. Шороо зүгээр улаан шороо шүү дээ. Салхитай малхитай бол өсөөд болно. Тэгээ иймэрхүү байдалтай бид нар амьдарцгааж яана л доо. Тэгээд энэ төрөлсгийн улсууд нь одоо нөгөө солигдохгүй янз бүр болохгүй тэгэл одоо энэ зам амаа анхаарах ч юм уу тэр дүүжин замын тухай хотын тээврийн дүүжин замын тухай агаарын зам
дүүжин тээвэрлээ. Тэрний тухай кино манаас үзсэн би сууж үзээчгүй шүү. Тэрний тухай яриад баталчин ихээр тэр бас Францын талтал гээд байгаа юм л да. Тэгээд яг жирийн хүний хувьд ургуулаа бодоход заадуулчин бас манахаас юу авдаг вүлээ. Та нар бүгд мэдчихэл байгаа тэр ураан ч юу ч үлээ. Тэгээ бодохоор бол их л эмжигэл байна л да. Зүгээр ер нь тулсан юм хумаа ингээ ихгүй нэг хийл дэмий нэг амлсан сайн сайхан юм ярьсан мэдрэмхээс 4 жил л гинт тухайтай болцгаах юм. Тэгэл унтцах юм мэдхгүй. Тэгээд их баг хэмжээгээр хийж л байгаа л да. Үгүйсэхгүй зүгээр. Гэтэ тэр үн өртөх нь одоо гин чин дарга нар шамбудаа тэгээд дараагаар нь зам байрны хэтэл бас явдалтай үстэй ер нь. Ямар зам байх. Ярьдаг юм билээ шүү. Нарийсгаж иддэг, нингэлж иддэг шиг би ямар зузаантай байх хэвээр хэдэн сантиметрийн хин идчих үүдгийг би ямар тийм баримттай нүд амаараа харсан дуусан юм байхгүй зүгээр. Хүмүүс ярьдэн шүү угаасаа тийм би. Гэхдээ тэр залуучууд тэр нэг сэтгэл дээр айхтар тийм хошигнол битсэн байж. Сая нэг эрхүүгээр дамжсан айхтар ширүүлэгч одоо манай дархан зам дээр таг болсон гэж шүү. Гэхдээ яа юу гэсэн үг юм чи одоо машин байтгаа салхи уулахгүй болсон биш наад зам чи одоо. Тэр хүчтэй салхи манай дархан зам дээр таг болсон гэж бичсэн байлээ шүү. Тэгээд инээдтэй яг бидний хувьд инээдтэй. Гэхдээ цаанаа эмгэнэлтэй шүү чинь. Хүний амь насанд хүрчлээ эд хөрөнгөөр охроод энэ бид нэр өдөр шөнөгүй өсөн нэмэгдээд байна. Тэгээ одоо яагаад манайхаа холбогдохгүй байгаа юм бол за холбогдох байхаа. Тэгээд ер нь миний хувийн үзэл бодол ийм ээ. Тэгээд би та нартайгаа яг адилхан шүү дээ. Иргэний байр сууриас холбогдож шүү дээ тийм. Байна уу? сайн байна уу? Сайн байна уу? За холбогдлоо. За баярлалаа. Би таны юу гэж энэ юуны талаар яриад байна хаа? Дархны зам. Дархны зам аа? Тийм, дархны замын тухай хар замын одоо энэ засж байгаа юу засаач үл байна л да. Тэгээ тэр бужигны уртцал байна. Тэр замын тухай л ярьцгааж байна. Яа, дархны зам чи үгүй одоо бүр авах юм аа юу юм? Тэгнээ. Би мэдж байгаа. Тэгээ ярих юм. Дархны зам руу явж өчлөө та. Гэхдээ би чи борнуураас байнга явдсан шүү дээ. Оо тийм аа. Амар гоостай. Амар. Найгүй шүү дээ. Дархны замаар явдаг энэ машины доо дарангийн одоо энэ хохирцог ер нь яаж бардуулах та юу нэг талаар өөр судалсан уу? Гэхдээ ахын би одоо дугуй мөгөө хагараад явж гин юм чи яаж миний суусан машин дугуй харахгүй байх гэж юу гэдэг хагарч ил байна адилхан. Тэгээд энэ тэр Цэрэнбатаа гэдэг нэг залуу хохирогчдын холбоо гэж байгуулад бас тодорхой хэмжээнд зурагтаар ахын үзэлдээ зүгээр тэр зам тээврийн яамны өмнө мэдгэл хийж лээсэн. Тэгээд тэр залууг их зөвл явж гин тэгээд манайхан ч тэгээд одоо дарга нар нь одоо тэгээд иргэдийн үгийг сонсоод ер нь хөдлөхүү чихэн хөдлөхүү ядаж гүйл юм шиг байх юм. Одоо надад сайн ингээд таны яриг сонсож байхад одоо ингээд яг ингээд хүн болгоно дархны зам гэдэг баг жолооч болгоно ярьж байна л та. Тийм тэгж байна. Одоо тэнгууд одоо энийг хамгийн гол нь одоо хохирлоо яаж маргах вэ тий? Одоо юу яах вэ гэдэг одоо арга хэмжээг нь яаж явуулах жоохон нөлөөлөх хэрэгтэй юм шиг санагдаад байна. Таны тэр бодлоо таны бодол ямар вэ юм? Гэхдээ одоо ах нь бид нар ч одоо нөлөөлнөхээр ингээ хэлээж яриад байх юм тэгээд авч хэлцэхгүй бол энэ сонгуул монголоор нь тооцоо бодох бах та одоо хамгийн гол нь эрүүл саруулгүй ах нь одоо эргэн хүний байр ардаа тийм нам янз бүрийн юм байхгүй шүү зүгээр өөрийнхоороо л явж байна. Тэгээд чи дээр бол адилхан юм яриад байна шүү дээ. Ер нь бол тийм л байна те. За баярлалаа. За баярлалаа ханд чамд бас баярлалаа. За саяын залуу ярьж лээ энэ яаж одоо эднэртэй ер нь тооцоо бодох уу гэж ярьж шүү дээ. Гол нь. Гэхдээ одоо хохирцсон юм чинь бас хэцүү л үстэй юм чи. Тэгээд тэр түрүүний нэг залуу хэлж дээ тэр холын тээврийн залуу бол хэлж штеп. Гэхдээ энэ орсуудыг оруулахгүй яасан гээ. Хоёр өрсгийн дунд байдаг юм чинь дундуур нь хуугаад нэг компани оруулчихж ийсээ буруутахгүй л байсан шүү дээ. Урдаас нэгийг ардаас нэгийг өөрсдөө барьж болдгүй юм бол үгүй боломжууд бол байна шүү дээ. Тэгээд Оросд их айхтар тавьдаг гэж түрүүний залуу хэлж байна. Ихчнээ зузаанч тавьдаг гэнүү тэгээд дахин засах бас боломжтой энэ төр тавьдаг гэж шүү дээ. Одоо Оросын замыг мэдэхгүй юм дөө. Тэгээ Орос руу одоо нэг ганц удаа тэр нөгөө зах зээлийн үеэр нэг 8 мянга явж ирсэн. За хүн орж ирж байна. За байна уу? Тий. За холбогдлоо ахын дэ дархны зам. За бас санаа гайхсан. Энэ дархны зам үндэ хэцүү байна л дээ. Одоо ингээ хүн өсөж ямгаар хийлэм хийгээд хүмүүс сонсдог юм гэж асууж шүү дээ. Тийм байна. Тэгэхээр одоо сонгуулиар одоо энэ дархны зэмлэгийнхэн жоохон тооцоо бодохоор байдаг юм аа.
өөр одоо ингээд үг хэлээд угаас тоо. Өөр одоо ямар шарахгүй болоод байна шүү дээ. Энээр дэвшлэгээ суудсан хэлээр юм даа. Өөр аргаас суулаа. Тийм ээ, биднэрт одоо өөр ямар боломж байх вэ? Тэгээд цаг нь тулчлаа. Тэгээд тэднэртээ одоо тийм маягаар ярьсан дээр баг та. За баярлалаа. Баярлалаа. Саяын залууч гэсэн бас бухимдаад ер нь яаж тооцоо бодох юм гэдэг. Одоо тэр тооцоо бодох маань яг хохирол мохирол гэхээр одоо шууд ингээд хохирол барагдуулдаг газар мөнгө төсөв гараад хохирол барагдуулах нь эдгээр одоо юу л бол энэ засган солигдож юм. Тэгэхээр одоо энэ дарга нарыг нэг ганц нэг дуурдаг сонсдог үе энэ одоо энэ эдомгийн дараа л та сонгуулийнх нь одоо ид чичиргээ халуур нь эхэлж байгаа шүү дээ надад. Тэгэхээр тэднэртээ одоо тийм маягаар нь халуугдаж барьж одоо тэгээ бас цуглж моглж тэр янз бүрийн нүүр тулж уулзахгүй сонгуул болох гэж байгаа шүү. Тэгэхээр ер нь ямар хүн маягаар одоо тооцоо моцоо хийх юм байгаа одоо тэрийг хоорондоо ярилцж байгаа л тэгэл яах бах та. Тэгээ шийдэх бах та сая одоо нэг дуурайд орж ирээд тэгээд за орж ирж байна за. Байна уу? Байна уу сайн уу за холбогдлоо. За би таны нэвтрүүлгийг би хаачих. За. Энэ дахны замтай холбоотой юм яриад байгаа шүү. Тийм дархан замтай холбоотой. Тэгээ хажууд болдог юм аа. За. За тэгээд би ерөнхийдөө энэ дахин дээр л дахны зам болгоос маш хэцүү маш хүн олон хүн хохирч байна. Маш олон улсууд одоо эдийн засаг сэтгэл санаа яг хэв байхгүй. Нэг бүр зүүрлэлт байхгүй гэдэг. Тэгээд энэ манайх чинь замтай хасаж замаа хахтай айгүй шорон болсон шүү дээ. Замаа ихээгүй мөрцөн. Замаа ихдэг. Хаачдаг. Тэгээд хаачаад ямарч удаа 4 сарын ихэр хасан шүү дээ. Замаа ийгөө. Тэгээд тэр тосхон үйлчлэх компаниуд байгаа шүү дээ. Тэднээс чинь бол одоо юм хийж байгаа юм байхгүй. Тэгвэл нэг баярхан техниктэй тэгээд техникийг ажиллаж байгааг үүч мэдчихгүй. Тэгээд нэг өдөр хоног борцоод өнгөрөөсөн бид атомны хуурсан тийм л юм одоо байгаад байна. Тэгэхээр одоо наадуулаас нэг нөхөн төлбөр аваад янз бүр одоо дахин байхгүй үг чадахгүй авахтай таанаас өөдөх юм байхгүй шүү дээ. Тэгэхээр одоо энэ сонгуулаад нь одоо яаж юм одоо замсаар тэр зүгтээ намайг сонгол худлаа хэлээд гаргачих юм бол бас айгаад байдаг. Тэгэхээр одоо хүн болгон хэлээд яриад яваад байхаараа хэд маш олон бохомжтой байдаг, үлээж авдаг улсч байдгүй. Тийм байгаа. Тэгэхээр одоо нэг ямар ч байсан таны нэвтрүүл бас олон том төр засгийн удирдлагуудад хүрдэг бол энэ одоо дууны сайхан бэлгэр цаг боллоо. Одоо энэ зам амыг сайхан ямсаад өгөөч. Тэр нөхөн төлбөр янз бүрийн хэмээр одоо бид нар авахгүй байя. Одоо нэг 3-4 сар нэг замыг би 50 жил гэж хийсмээр байна да. За өөр юм байхгүй л энэ одоо тэгээд. За тэр нэг замын талаар бас нэг осод яваа нэг жадаж яриад шүү дээ. Тийм. Ямар стандарт ч болохоор маш өндөр үнэтэй байдаг. Уг нь сайн зам болдог гэсэн. Яг чи манайх тэр стандартаар маань чадахгүй. Чадах болохоор бас одоо бүр сайн зам аа биш үү? Дараагийн 3 цоныг 2 3 дугаар гэн чи манай Монгол тавьж өгд юм уу? Тийм байх шүү. Тэр хятад чиг хамтхан. Австрийг үнэтэй гэж одоо баг Евро стандарт бас мөнгө гаргацсан. Дундаас чи идэж явах юм бол яг тийм байх юм шиг байлээ. За өөрөө байхгүй. За баярлалаа. Холбогцонд баярлалаа. Тэгээд ярьжлээнд тэр төрөний нэг Оросоос ирж яваа залуу тэр замдаа дугуй энэ төр награад их том машинууд олоолаа юм билээ. Орос залууч нар бас 20 хэдэн машин гэсэн том тэр тээврийн л одоо бас л үйлчлэгээ үзүүлдэг тийм л нэг хэсэг улсууд юм шиг байна. Тэгээ энийг бараа таваа татаал манайх ч ямар урд ард хоёр орноос л татаж хэрэглэхгүй бол ямар өөрсдөө нэг хөдөлтэй юм хийдэг биш юм. Зөвхөн тооны хийж байгаа компаниуд бий тэр чинь байгаа манайх ч бас ирэхгүй шүү. Гэтэ биднэрт өшөө хийх боломж байгаа шүү дээ. Тэгээ зам иржсэн залуу тэгсэн тэр Европ зам үнэтэй байдгийн гин шүү. Саяны тэр хүүхний ярьж байгаагаар бол
тийм Европ стандарт чи их үнэтэй байдаг гинэ. Тэгээд одоо би тэр надаас илүү мэддэг хүн байна чинь мэдлгүй яах вэ чинь. Хүмүүсүүд ганцхан би мэднэ гэж үгүй би өөрийнхөө урдхаар ардахыг мэдэхгүй шахвал энэ зүгээр тэр замыг бол сайхан мэддэг хүн байна холбогдож байгаа юм. Тийм тэгээд ярьж гин. Тийм. Тэгээд тэр Европ стандарт нь үнэтэй болохоор энэ хятадын компаниуд бол арай хямд хийдэг юм байна л да. Тэгээд хятадын компаниар л хийлгэж байгаа юм байна. Саяны хүүхний тайлбараар бол тэгэхээр би бас ойлголоо тийм л мөнгө төгрөгөндөө тулсан юм дээр л ингэж байгаа юм байна гэж ойлголоо. Тэгээд зөв ер нь өг нэвэл үүсгэнэ гэдэг шиг чи миний амьдрал тэр чинь хамаатай би борнороос явдаг юм чинь. Одоо хавар болоод жаргалант борнор гээд энэ сангийн аж ахуйн хуучин сангийн аж ахуйсан газар тарилангаас хамааралтай ус чинь эд хаврын ажиллана шүү дээ. Тэгээд эн чинь нааш чаашаа гүүх зөөх тэгэл багш хэрэгсэл үр будаа тэгээд зөндөөл юм болно. Тэгээд тэр хооронд нь одоо энэ зам нь юм байдаг бол илүү л зардал да биднэрт бол нэмэрл нэмээд байгаа одоо зардалтыг. Тэгээд иймэрхүү байдалтай амьдарцгаа чинь тэгээд дээшээ цаашаа хурж байгаа юу гэд яахын аль болохоор хүрэх гээд хэдүүлээ үзэн л дээ. Тэгээд тэр шеэр комментаа сайн бичээд биеиндээ улмал сонсголоо солилцоод өнөртгөн л болж ивэл одоо бидний дуу хоолой анхаарал тэр Цэрэнбаатаа энтрийн холбоо тэр нь одоо яаж байгаа юм бол юу болж байгаа юм бол хаан дуурж байгаа юм болов. Тэгээд тэд нар чинь би зургатаар үзсэн их ойлгомжтой ярьж инлээ шүү дээ. Тэр тоо баримтан ч гэсэн тэдний баримтаас л одоо иш авч би танартайгаа ярьж байгаа болохоос өөрөө нэг судлаад гүгээд одоо давсан тоошхыг байхгүй тэр одоо 500-аар тэрбум гэж байгаа тэр болох юм бэлээ тэр 180 сая нь бол. Тэгэхээр тэр доллар шүү дээ. Тэгэхээр тэр энэ зам 1 км-т одоо нэг тэрбум гаруй төгрөг хийдэг юм байна л да. Ер нь багцаагаар бол тэгээд тэрнээс нь одоо бас янз бүрээр шомбож байгааг нь би яаж мэдэх вэ тэр урдан гэрээ хилцлэн тийгц яаж хийгцэн энэ мэддэг нэг нь бол мэдхэл явах та. Уг нь сонгуулиарын дарга нар нэг биеийнхээ янз бүрийн юм дуурайд ойлгуулаад өгвөл бид нар бас тэгвэл дундаас нь бас нэг бодтой голтой юм руу орчих гээ. За хүн холбогдоод тэгээ одоо яагаад тасарч байна. Сая одоо дуурахын тэгээ тасарчлаа. За энэ яач вэ? Байна уу? Тасарчлаа. Байна уу? Байна уу? Яагаад юм бэ? Байна уу? Сайн уу? За холбогдлоо шүү. За би танаас нэвтрүүлгийг үзэж байгаа маа. За баярлалаа. Тэгээд би сая нэг борнолчны 2-3 удаа явсан. Тэгээд дамын асуудал үнээр хүнд байна. Тэгээд даад чиглэлээ тэр яг машин телевизтэй холбоотой болохоор ярьсан. За яар. Боломж байна. Саягийн 2 удаа нэг хайс нэг делика 2 шилтэй яваа. Бараг 2 гинж 2 дэд түрүүлсэн. Тэгээд тэр дамбол гэж явсан байхгүй зүгээр тэр техник талаас нь тэр одоо яг энерги зөндөө хохирол үүсчлээ л да миний машин. Тэгэхээр дийлдээр нь тайдэл. За яриарэ. Тэгээ одоо энэ дахны замыг болоод нэг яавчтай уул ажил оруулаад ингээд тэр хүний аюулгүй амь настай холбоотой яг тэр техник хэвлэл хэмжлгүй байх. Яавчтай хийлмээр байгаа. Хаяа тандууд л ямар байгаа юм хэдийгээр яаж оруулах тийм бий байгаа таны оролцоо юм. Гэхдээ ах нь бол одоо борнорын хүү юм чинь энэ замыг чинь сайхан болоосоо хурдан сайхан болоосоо л гэж бодсон шүү дээ. Тэгээ одоо энэ сонгуулийн жолтлоо нөгөө тахал энтрэн тэгээ нөгөө орж ирэх компани хятадын компани байдаг тэр нь энэ 20 зэрэмч одоо баригчлаа ш. Тэгээ одоо ямар шийдвэр гаргадгийг одоо дотроо бас чамтай адилхан бухимдаад энэ шоронтор хэн яваад ахыг бодох үү. Тэгээд бужигнаал тэр донслогоо тэр авах. За нэг 5 тух хөөхөө байё. Зүгээр тэр аваар ослон аюултай байж тэн чи биднэрт бол эмгэнэлтэй ш тэн чи. Тэгээд та одоо өөрөө явахтаа л өдөрт 2-3 наач баг 2 цагаар явж байгаа тийм. Тийм 3 цаг шахуу явна манайх. 3 цаг шахуу явна манайх. Харин тийм аимшиг компьютер одоо тэгээд наад хавцтай явшаар юм да. Харин тэгээ ах нь одоо дамжуулах гал та нартайгаа сонсогдлээ солилцохгүй тэгээд ингээд энэ нэвтрүүлэгч одоо энэ сэдв орж ирчээл байж штэ. Тэгэхээр одоо яриад ямар ч хийж одоо тэгээд арга хэмжээ хурдан хийгээд л хүсэж байна. Харин тийм ээ тэгээд одоо энэ хийдэг дарга нар нь тэр хийх гэж байгаа компани тэр нь хаагураач байгаа ямар юмдаа тайлбарч байхгүй юм
хий дэмэл бухимдуулаад тэгээ шоронд дурн бижгнуулаад тэгэл яваад ах яасан чи хааш нээдгийн түрүү нэг хүүхэн хэлж гин манайхан чи барихаас илүү хааж их чаддیں۔ Гэд. Гэхдээ тэр бас л их сайн сонс. Маш их юм л хохирол өчөж байгааг бол та ойлгож байгаа. Ойлгож байгаа. Ямар үн таньжтай байгаа лээ. Тийм. Ойлгож байна. Жижиг хэрэг бол явахын аргагүй тийм одоо жишээ нь одоо их хүмүүс вирус онж дээ тэр вирустэй хүмүүс явахад бол үнэхээр хэцүү юм биш. Тэгэлгүй яах вэ? Тэгэл одоо тэр зардлыг хийн төлөх үү те? Өөртөө хэл үгчтэй юм шүү. Тийм дөрөвний холбогдсон хүн бол бас тэгжилээ. Одоо эднийг хинээс нь хаанаас нь авах вэ? Чадахгүй тэгээд бодлоо тууцгаагаад ах юм. Тэгээд ямар шийдлээ юм одоо энэ хохирол авч байгаа юм. Одоо ах нь бол ерөөсөө мэдээж хэрэг манайхан ч гэсэн дугуй муугаараа хохирж л байгаа. Тэгээд тэр хохирлоо багтуулах тэр холбоо өдргээ байгуулагдаад бас яваад байгаа шүү дээ. Тэгэхээр тэднэртэйгээ нэгдээл тэгээд бид нар ч гэсэн тэр тухай чинь ярьж дэмжиж штэ адилхан хүчээ нийлүүлж байна. Тэгэхээр одоо ер нь энэ худлаа яриад ингээд нэг гэрээ хэлцэл байхгүй. Тэгээд нэг хийхээрээ дандаа нэг тийм муу гэрээ хийн. Тэр одоо уурхаанууд энэ ашигт малтбарын гэрээнүүд өдр бол авах юм баг. Тэгээд эднэртээ одоо энэ сонгуулиар нь тооцоо хийвэл зөв гэж бодож байна дөө ах нь бол одоо өөр хувийн бодол алга. Та дээр өөрөө яаж ямар алхам хий гэж бодож байна. Гэхдээ би одоо бас энэ нэвтрүүлэгт нэг иргэний нийгмийн дуу хоолойд нь өөрийнхөө нүүр ирэлгээл нэг холбогдоод яриад тэгэл чадал чинээгээрээ л оролцож байгаа царай маань л энэ тэгээд би бол бас сонгуулиар нь тооцоо хийнэ гэж бодож байгаа. Ер нь тэгээд энэ хуучин энэ уйлдаад олцсон тэгээ ерөөсөө тэгээд нэг улс өрөнд оруулсан нэг ийм усуудыг одоо яасан ийсэн гэж тэгээд дахиж яд. Миний хувийн санал шүү дээ яах юм дөө. Тийм л байна. За баярлалаа. За тэгээд та бүхэнтэйгээ холбогдлоо ярьлаа, сайхан олуулаа ярьлаа. Тэгээд хол ойрын тээврийн зулаач нартай ч ярьлаа. Бид нар бол ярих хийх юм унтахгүй л дээ. Гэхдээ бас нэг монголчууд нэг ямартай ч гэсэн нэг бие биентэйгээ сан сэтгэлээ солилцоод тэгээд нэг цэгт бөөгнөрөө төвлөрөөд тэгээд авах юм бол бид нар ер нь энэ засаг төрийг бол өөрчилж шинжилж чадна шүү. Тэр сая гарan тэр юу юм блэ шүү дээ. Тэр манай 3 сая гаруй хүн чинь бид нар чинь босод улсуудтай харьцуулж цөөхүүлээ шүү дээ. Тэгээд тэрний чинь 3-1 сая гаруй залуучууд юм блэ шүү дээ. 18-аас 39 насны шүү дээ. Тэр энэ бол айхтар хүчилдээ. Тэгээд та нар нь одоо ингээд аль болохоор нэгдэж нийлж байгаа тэр коммент ширээ хийгээл тэгээд энэ сонгуульд нь нөлөөлөх арга хэмжээнд бөөгнөх цохих бодъё. Дахих нь хувийн бодол тийм л байна. За та бүхэнтэйгээ холбогдсонд нэвтрүүлэг үзэж холбогдсон та бүхэндээ баярлалаа. Тэгээ комментээр сайн бичээрэй, сайн шеэрлээрэй. Тэгээ та бүхэнтэйгээ дараагийн сэдвүүдээр уулзаж ярилцах болно. Тэгээ та нар ямар сэдвээр хинтээ уулзмаар байгаа. Бид нар чадлынхаа яриаар тэр олж барихыг бодно тэр хүмүүс нь зай завсар нь ямар юм байдгийг. За та бүхэндээ баярлалаа. Баяртай. Залуучуудаа та нар хэрвээ улс төрийн идэхгүй байвал та нар ирээдүг тэд тулгаалсаар байх болно. Ард иргэдийн тулгамдсан асуудлыг шийдвэрлэхэд Ажилгүйд ядуур хамгийн хүртэнхий байгаа хэсэг нь бол залуучууд, эмэгтэйчүүд байна. Ард түмний одоо зовон дээр дамтгүйгээр брэнд бол тэдний сонголтоо. Бидний амьдрал энд өрнөдөг. Бидэнд харин 2-3 метрийн боломж байхгүй. Алга. Хотод амьдралтай болооч өдөөнөөч амьдралтай. Тэгээ бид нар одоо хайчих уу? Сорон дээр очих уу? Төлөг улгаасанд нь бол хууль үйлчлэнэ. Төр улгаасанд нь үйлчлдэггүй ийм л цаг үед бид нар амьдарч байна шүү дээ. Чамаг хятадд зараа явсан дараа чи гадаадад офшор гараа явчин чи яа? Миний мэдэж яв. Мэдт юм уу? За мэдчихгүй. Бидний ирээдүйн боловсрол бизнесийн өгөөш байх ёстой гэж юу? Монголын ард түмний ялалт байх ёстой юм аа. Хамааг доромжилж бодно. Монголын минь доромжилтаа бид зөвшөөрөхгүй. Би Монголынхаа эмчнэрт итгэдэг, бахархдаг. Харин тэд итгэдэггүй, нисдэг. Энэ улсын хувьд харах цаг нь болжээ. Ийм л баас юм аа. Ард түмэн өөрснөө үзэг хараг. Тэгээд ингээд дээрлэхүүлээ сууж. Би 8 жилийн өмнө энд сууж ирсэн. Одоо зогсож байна. Төр өөрчлөгдөн гэсэн миний мөрөөд биелээгүй. Харин та нарыг